орчим нэг юм аавын чээжээ. Гэхдээ би нэг 10 настай хүүхдэд яриад байна уу, нэг 60 гарсан хүүхэдтэй яриад байна уу гэдэг ойлгодоггүй шүү дээ. Заримдаа муу талигаач хүүхэдтэйгээ яриад байгаа юм шиг санагддээ. Гэхдээ 4 хоног л ад дуга хайна гэж явсан байдгүй юм хүмүүс. Ее! Баг хуу маань ирж байна. За одоо их сүртэй орж ирэн дээ ичээ. Ичээ! Өдөр гатгах цорлоо. Ее, зойлгоо. За болтруу аах юм аа. Эсэ ичи нэг барайд үгүй. Ой ой ой. За яах вэ, яах вэ, яах вэ. Энэ хавар одоо ядраа даралтаар нэг ооч шүү би нэрэ. Улаа туу чи. За яасан бас нуруу гарсаа гатгах. Нуруу гар гатгах уу? Яа, юм оруулах уу? Яа ч вэ? Миний хөө. Чи ээжээсээ илүү зүгнөөд байна уу? За, хижи нэг үнэрлээ тэгээ. Айтаа хижи. Тий, айтаа айтаа. За яах вэ? Хүү 4 хоног харсан. Би үнэрлээ. За юу вэ нөгөө? Аа. Ёо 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 ёо. Чи яхара ээж байгаа өвгөө болгоо явчихтий. Та надаар шарын сайхан өгшөө. Ёо ёо ёо. Чи үтэг юм насчихгүй юу? Ёо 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 ёо. Өвгөө ацгалуудаг 4 хоног л хайлаа. Одоо юу минийх үү? Нэг юм боллоо боллоо. Төв аймгийн ардханда тасчих ичээ. Тэгсэн өвгөө болдруу нь ч өмнөгөө борцсон биз дээ. Өвгөө бор хорхотоо яг аюултай өгсгөө батрыг шаргал дотор орцсон дээ шөөргдөө. Хатугав яа гэж гад болох жаалаа ёо. Би тэг хутлаа хоороо туугаад байчих зүгээр. За хутлаа хөрс, хутлаа хөрс. Нэг мэдсэн чээ, рэдсгшаа зохтоо. Тахчих өн бие өвчтэй үүсч нэрэ. Сүмх бодруу нүч бэж гэн атлаа цагаан ирмний сүүдэр дотор гэвч дээ. Саах ябд гүрнүүд юм аа дээ. Утаа бодруу тоочлоод. Миний хуу яах гэж ингэж хутлаа ярьж ийт юм бэ? Ёо ёо. Хүүхэд чи 3 насндаа л хутлаа ярьдээ шүү. Ёо, сүүдэр цаа яшгүй дээ. Ёо, сүүдэр цаа зохтор ач гэх ёо. Ёо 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 ёо. Эле эле эле. Аа ингээ хөөрөөд ит. Дич. Оо, харчихли. Яг яач вэ? Яа, ич жоо амс хийж байгаа тийм үү? За, ашгүй юу юу хөшөөж ухдаг, хөшөөж ухдаг гэж чи үйдэмэн. Тэгээ. Үнэ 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 ажилгүй авга цараа цаг гэр цагирглаад гэвтээд яв. Хэ би юу? Ти гарч аргал хамаалтанд явж байгаа. Аа, сэтгэл санаа өмүүлээд гом болдроо зүгээр. Дүү. Тооч зүгээр. Ой сая ээж нь аргалд явчихаа. Одоо очиж. Миний юм ээж цаг аргал маргал томоолдо явж байгаа мэдэн мэнэж. За чи толчгийнхэр оруу юм нэ. За толчгоогаар орлоо. Толчгоо би нэгэд орсон биш үү чи. Иш. Тий би сая нөө мөрөө уучлаад нэг гүн зэл рүү хасаж тэнд нэг питан барьсан дээ шаараа. Алцгсах. Яаж вэ? Тэр одоо юу байгаа гэдэг чинь шоу хэрэгэлдэх байх. Гэхдээ энэ гөксөн чи одоо бүр шоу хараагүй багтаа гэсэн чи. Яг гөссөн зогсож яаж нэ. Аймар. Гүс хар хүлийн барив уу? Гар хүлийн бариа. Тэр лүүн ороолаа хүтэн ойт юм уулгаад толгой дээр нь чихтэй альчуур тавьж гараад дэрлээ. Ээ, миний мөн хүүч буянтай хүү шүү. Хүний амь насаа хаврж явдаг нэр ажилтай шаар шүү. Нэрээ би нэрээ. За чи хатагийн. Хатаг уу усгаад гай. За бол. 10 бүхэл ус атлаас тэ чи ямар болж болж болж. Ажилтай мөн тууч юм аа би бас тэгж хаад. Уулын гаруу уулын талаас таалцлагаа олохгүйсаа л ажиллая яат яат. Тэдэг өвөл алцхгүй юм чи. Малнууд нь бэндээсэн бэндээсэн дарга маллаа үлчих байх. Яна дилбэр. Миний хүү байхгүй бол энэ нутаг усных нь зовно. Өө ачаагаалт мо сайн уу. За, домдохгүй эсвэл хэрийн салхинаас өөр юм нуруундаа үргэждэг мөн адсах нь хоньны мөрөлдөд номхруул айлаа. Өвгөө тэрэмж эсвэл хавиргын үчиг алтлав. Тагчаад бодрог болохгүй эсвэл намар өвлий чинь явуулчаа мэдээ гачаа багш таа. Хүүх. Хүч ята хүний малыг одоо эцэд явуулах шийдэх үү? Өө мэдх юм а мэдэн цаах. Яах төш. Матчаад явуулчих цаац. Муу мах юм айстэм. Стэм муу бахи гэж гад явуулчих. Тэр зэргийн юм айста үлгэх хөлгүй. Улаан болтруу би нэрэ. За энэ хорлоо. Гүй минь сайхан үх юм аа. Ямар хорлоо? Тачиг хорлоо. Аа тий. Гүй би хаа гэж байна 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 байна. Тэр яг миний юм болох юм байгаа чаавас. Гүй тэр гөх өгцөг гэж байна. Улаан туучи. Би сонь нүүлчээ тэр хэллээ. Хорлоо өнгө хоёр өгсөд ихсэ зайл мангар атлаа бил гэж байгаа юм. Яг уу яг уу тэр мөд альжган жилэг тэгж байгаа л нэг миний юм болох юм байна. Хорлоо хитэн настай юм. 18 дэ. Чи. Ортой. Тэгэд ивэл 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 ивэл. Ивэл юм байгаа мэтэр чи ёо. Хот руу явж аюутан болно гэдэг юм. Туучиг алдаж би нэг ганц би өгзөр өгөөх хөлөө. Баа туучи дээр 10 настай хүүхэд авгаа хүүхэд авах тухай ярмааргүй байна. Яг та чи 16 хүр. Гүй хоёр ахыгаа ихдэр авсны дараа гэж чи тэрийг ярьдаг байгаа та. Үгүй боёр бол руу авгаа авахгүй бол та. Авгаа авах юм бол ард нэг авгаа авах гэдэг асуултаа тахив ажиллах.
үш чи ари тэр үгүй агара сахлын биш аваа я ахи я сахал самба гэдсэн найга алдчихин гэсэн заварсан л юм уу бити худлаа хөөрэ туугаа тавгаа чи юу гэж 10 настай хүүхдээ сахал ургаж ийтий утхгүй соёол нөө соёол тэр баяр тэр ахих чи соёолоод байна за би одоо чамд нэг юм ярихаар одоо тарих талгаагүй загнах болох бах та юу болов чи нөгөө юм ахих чи усанд явуулсан энэ хөөрхи нөгөө нэг витаминад явдггүй юу за үчи яах гэж тэр гэрийн гадаа тэр нүдэнд нь хэл 10 витамин тавьчваа Уу тэрий чи хараал тэр 10 витаминоор усанд явна гэдэг орилоо тийчгээд тахна ичинь явуулчихсан. Аалаа гэлтруу. За за хоондоо дарагтаа тэр чигээ явуулчихсан яа тийм. Үүгч байгаа юм ба юу гэж байгаа юу гэж байгаа. Гүч зулаа зулаага төрж гисгэж үүгч байгаа би чи ахих гэсэн. Юу гэж хитэй хийч минь. Яах гэж явуулсан юм бэ? Удаа сэтгэл санаа өвөл яаж чи. Өөдөөс би ухаастай. Оо та болцоо. Чүүшгүй чишгүй яа. Оо Хэч би усны яваад ирлээ. Арын витаа яасан чи дийдгүү замда талын насгцсан. Амцагаад харин би усаа уугаад эс би шигтэй ирлээ уус туслаа. За яг өөр амьд мэнд ирж байгаа нь ямаа бэ? Хэчтэй би устаа ирсэн. А? Хэчтэй би устаа ирсэн. Ее хөөргий дөө. Миний хүүч дурсаарчиж ус аваад ирсэн. Энд нэг жаахан шахруугаараа тайлц толгоогоо шавшиж яхад яах юм бэ таа таа. Насчул яах юм? Тэгээд үтшээр халуурч хүлээр яаж цацгаалтаа заварсан юм зүгээр. Хөлөндөө юм өмсөлдөө дороосоо чинь зөглөө. Энэ яста үх гэрээс авахгүй гээ. Болохгүй юм болтрог бахрын оронд уйнаач хамаг. Аад үтшээр багтаа нীলэ гуцаас ууж яваа таарна. Наад үтш тайнад ээ. Точ. Топ. Үтхий чи эртэм үү тэр юм бэ яасан. Байгээ. Ахыга бити загинжи. Чи бол 10 настай зүүнэг амтэн. Энд чи 30 настай нь ялах нь хоёр хоорд мөн чиг ялгаа байна шүү. Ноши. Тарэг ээ. Энэ мөн болтрод юм. Энэ мөн болтрод би хэлэхгүй л өөр хин хэлэхгүй чи. Аваа хүн өнчлөхгүй байл. Цайхал мөлхөдөг байсан юм болдгоо. Хөлд очиод байгаа нь яваа та. Чи ахыга загинжи хоорд ихлүүлж мэдв. Няхи миний хөө талаг уух юм уу? Я бондгоро, я бондгоро, яг бол. Нанчи жахан хүүхэд гамтай. Уаг бол. Маминик. Ийм жахан хүүхдээ нүүгэ заган гээд. Алуу ич. Амаа нэрхлүүлээд аля. Би юу? Зо. Али. Ворарара. Ханвэл миний хүү. Ворарара. Багчаас. Ямар юм бүү? Хүү бэ. Хүүхсүүг нэрхлүүлж байгаа юм шиг яасан юм бүү? Хол юм байна даас. Ани ро точ ихлэл ээ ало ло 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 ва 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 бэк ага дуулаад сүсэн залаад шинээр ширгэлэх гэж боо гайц гүртүү хийхгүй яах тэгээд туглах хайлуулахад дадаа чиний дүүс гарт юм багчаа нэлээ ба ба тоо байж хэч ёо ёо ай ай Миний дөө. Оо. Морын зурцгийг юу гэдэг юм? Моочгалахгүй. Тэгвэл барин зурцгийг баачгаа. Тэнийг юм асуудаг навш шүү яа. Тэгвэл божимрын зурцгийг баачгаа гэхнэ. Асууж байгаа нь хариулж байгаа би таачдаг. Гүүм тэнийг. Миний зурцгийг тийчгаа. Ну да тоны зурц яажрай гэдэг. Би чинь тэгвэл хүүжгээ юм байна лөө. Хүний зурцыг хүүжгээ. Таваргал мөнтөө, баргал мөн юм байна. Матерны зурцыг маги. Араатан болохоор ги болчдг юм уу? Тэгвэл чаны зурцыг чоги. Чичгэрийн зурцыг чоги гэж хэлж байна. Оо, нэг мэд тэнийг асуултанд хариулсан доош арцээч. Юу энэ буу юм аа? Тэний асууж байгаа нь хариулж байгаа нь. Чи энэ ахыгаа ингэж хайлтуулж байгаа орлогоо. Хоёулаа хоёр талаас нь яаж ч гэдэг ихнэр авах тухай ярмаар байна аа. Ганц миг хөшөн байл. Үу ярьж байгаа яхаараа миний хүү хөшөн үнтэй сууж байгаа. Билвсэ юм аа чаавас. Хээ. Сэмжид сэмжид. Сэмжид сэмжид. Аа я хатуулъя. Аа нөгөө хоёр гүйтэй юу? Ээ. За миний хөө дүү чи бас их бэлгийнүдтэй юм биш үгүй. За нэ сэмжид гэдэг айтайхан хүүхэн бэ. Хоёр хүүтэй. Чамаас насаар 3 дүүшгүй минийхөө. Сэмжидтэй намаг суу гэж юу? Тий? Гай. Хоёр хүүхдтэй найз юм чин гай. Тэгэд амьяан дарахгүй.
найзуудынхаа ээжтэй суучаад найзааг хүү миний хүү хүхэ. Энэ хүн ингэж ярьж байгаа юм бол би ч нэг ганц би юг зэр өгөн хатан гэртэ арих юм байна. Ээ. Тоогүй. Ахаа чи хэлдэг зөвөө. Хоёр хүүхдтэй найз бол яаж ихнэрэ болгож ийдэ? Ай. Намуунаа яагав? Хэц яг энийг тоогооч. Тоолгүй яад. Манахаар байн орж гараа л байгаа. Намуунаа юу? Тий. Намуунаас голын ирэг дээр таарлаа. За. Намуунаа надад ойртон гот. Миний би ярих хар хорхоо хэрэгэнжгүй гэдэл. Шарус босоо. Нэг сонин байгаад ихий. Ээ зүв шүү мэр. Сэрлээ. Сэрэл. Цок. Үчийн ялхад сэрлээ тухай яриад тахта яад чи. Дуу. Эцэг замчууд яриад алцаа. Настай намтар диас дэвтрүүг альт бай. Чихээ дараад иш суу. Сэрлээ. Сэрэл. Тэрний өгч юм. Авгаа аваа гэдэг хэсэг багхгүй юу? Хөөхд насаа өнгөрөөж явгаа уу наа. Авгаа бол да. Яс тийцүү. Ицэвгаагүй. Цаг нь болохоор аав нь штэ. Трат өн ичлэх. Сайн байна навчагч. Оо сайн байна уу? Ээж таны дээлэг хийгээ дуусчлаа гинэ. Ээ ашгүй гэл. За ээжтэй баярлалаа гэж хэлээр өмнөх үү. Таны би сайн уу? Сайн ойр жоох нуруугаа л гатгаад байна. Сайн уу ирхмээ? Сайн. Чи дөнгөцөө хутаг дээр шанага өргөчч. Эзэн дээр дүрс гаргаж тавуулж ирсэн. Гэр чамд хэрэгтэй юм болов уу гэд би аваад ирсэн юм аа. Нанад өчгөө. За. Тий, гарт барилж байгаа. Миний өгөө босоод авал та. Тий, гар гараасаа гоё барилцаа цахилгаан орон цаа үсгээд гоё шин. Мэ. Бэлэн оо! За дараах үед над бай. Кэ санахгүй. Ичээ. Хатрай хөөс. За ихэлгэн мага цаа ихлүүл гэж чи байл. Улга өмсгөл чи байл. Энэ муу яг бог намнаа чи хайлтай байл. Та чи ямар мужи яах гэхэд тэлдрийг хийлээ. Намууна. Юу вэ хөө? Юу гээ? Изэрэв. Дүнгэцээ. Намуна гэдэг нэрийг сонсохоор намрын навч сөхөлдөр хөглөрөх юм. Багдад голын ирэг дээр чулуугаар дэгүргэд тоглож байснаас санаж байна. Хөргөл сандга. Миний ч гэсэн зүрхэнд уятаал явдгий. Нэр юу? Хаа хөрөх нөө хөө? Хард юм уу гээл. Би өгүүлж өгнө үү дээ. Нэр юу? Тэгэл та. Тэгээ. Атах. Мэрэ аваад ирэй. За. Чүү. За, сонтара намана яв, сонтара. За, би өөрөө явчихъя за. Баярлалаа. Намана чи таахгүй. Оохоо. За, яахгүй яа. Гочин. Тэнийг имэлт байгаад яаж тооди? Ганц хүн баналчаад гоочжаг юм аньсгаа зүгээр. Юус удаагийн баналцсан байгаа дөө. Энэ хүн ингэж байгаа бол би ер нь өрийн зулаа өнөрлөхгүй дэгэ. Ээ. Ээ гагага. Топи. Ай. Яадаг шуурваа юм багамтай. Хөөе, миний хөө. За чи нэг уулын өрөө дээр гараад нэг ахтай уцаар яриадах гэдэс ярьсан уу? Ярсаа чи өчтөрөөрөө яриадглаа. За юу гэж? Та чи гэтэ ирдгүү мүү? Ичи чи таныг санаал байнга ярьж ахи. Гүй энэ нутагаас голны энэ хөгшчүүд таныг сургалсан ус олон байна да гэж хэллээ. Тэгсэн чи таа нэг олон байна. За. Уцаая, барьцаая, төлөө урагшаа. Тэгээ балаагаар нэргүүлж яана тэнд нэр. Яг л миний хүч ажиллаа гэж явахгүй. За тэгээ эргээ залгаа гэж уцаа залгасан. Буцаа залгасан чи нэг үг аваад юу гэсэн гэж. Наан баяу да надад ээжт мөн мэн гэж уцчихвэлий. Ааш та үгүй лээ. Эхнэр авсан юм болов уу? А? Эхнэр хэвэт. Дас баха ойлгохгүй сохтон үх юм ааш. Сонь сонь имээрэл наан баяу да гэж солиороод л. Миний хөө. За эжиг нь асууж гинүү. Хэц яга сугач. Асуусаач. Ичин сайн уу? Миний төв маламалж байгаа юу? Ахны хүнтэй сууж байна уу? Эх хөөрхи. Утаг орноор зуншлах сайхан уу? Гай.
Эвээ, миний мөнгө ч ухаантай шүү. Би ч юм чиг санаж байна мөнгө. Тай нөгөө ноолорын машин баг шүү. Миний хөө нэг үлцэн хитэн ноолороо тушаая. Эгэ даа гарай. Банхар таны дээ дугурун шиндэ дугурун шиндэ. Хай, хай гэдэг одоо дугурын нөхөөс болох гэдэг. Эх тэр атоны өлтрө дөрөв нэг ухаан үлдсэн. Өмнөх ястг дүрсгүй юм аяны. Эгэ Яа. Яа, сүртэй. Миний дөө. Шагаа ирчин. Хм? Шагаа ирчин аа. Аху. Ах ирчин гэж юм. Хүн ирсэн байна хаа. Хүн ирчин. Хүн ирсэн байна. Хүн ирчин. Эжээ. Заадаа эжээ. Хүн гүрээд ирлээ эжээ. За би сайн би шууд шууд гээд удаа тахад гүрээд ирлээ гэж. Би тэгэлгүй яах юм. Ямар гоё юм бэ? Миний ч яг хэвэрэш юм. Йоо, ноти агаар үндэл майс. За сайн дахаа. За өсөлч нэг. Оо. Аа би өс юм. Яанаа мөснөөс нь ялгасны ямар амир юм бэ? Ямар энийхэн ус мөсөг засч болдгоо юм ямар амир юм бэ? Миний хүч яас их өөрчлөлттэй вэ? Тийм ээ, хотын юм болсон. Стайл нь болсон. За ээж би сайн мэдтэй ч. Сайн сайн. За за сайн мэдтэй. Алах нь үс. Ее зөлгөө омтчих. Наа чи надаас илүү чамаг санадий. Заримдаа орондо аваач тий хөөхий. Хөөй. Ах чин гэрчээд сансан сэтгэлээ төвтэй хөөй. За ах нь. Би ах аа би. Нэг л өдрөө ч төгхөн. Миний ордор наад хөгшин чин орох гээд байш. Үйе. Ямар амар юм бий ч. Оо. Ичидээрэг нэг амар мэндийн мэдээд золгочход явах бай та. Үе би ч одоо аавтайгаа яриад энэ дүүтэйгээ яриад энэ ямар амар юм бэ ээж. Мохогоорч ихэд үйлч доош орох нь одоо. За уучлаарай бас удсан бол уучлаарай намайг. Үнэхээр удсан. Тухан дээр нэг үсүүлчихье та. Биш хин яах вэ? Ойлаа бол ингэсээ л явчих болов. За. Амар юу нөө миндээ. Миний дүү сайн уу? Сайн. За. Иш миний дүү чи яаж их хөксрөө вэ чи яна. Арс мэрс бүр үрчээгээд чи хотод аваач чи арсын татвалмаар болсон байх чив бай чи. Эй, энэ яг бол чинь ямар сони явдаг болоо байх. Манай нэг өтцсөн ямаа шиг л яваад байгаа. Ингээд ингээд яаж яваад байгаа. За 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 за. Миний хүүг ажид төрөл ажгүй. Яах вэ гэж явж лээ. Тэгээд замын удаа тарахаар шууд хөврээд ирлээ. Тэгэлгүй яа та, тэгэлгүй яа. Бишээсөө. Айлхи хоймирц сух мохоо байх. Оо яна уучлаа. Оо бас тийм үү. Оо бас болдгоо мө. Эцэн нь минт мэлтгийгэл байж. Яа юм бэ? Явчаг бол. Тат маяса тагач. О махтаа хөргөлөг хөргөлөг. За та нар минь сайн уу? Сайн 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 сайн. Тэтэс чи гоё юу шээж. Гоё байл ямар. Та гурвыг харсан чи ямар гоё юм бэ? Тэ наамар гоё. Йоо. Махтаас ямар сайхан юм бэ? Юу юм бэ? Мөнгө өгөх гээд байгаа юм юу? Үгүй үгүй. Аа. За минийх. За 75 веруулчтай он цаг донд минь дөрөв ахна. Аа ямар. За ахны ямар дааг бэрэв гэж авах шнь. Хоёр нохоол энэ өөр юм алга. За миний хүү. Ээжийнхэн чалсан сүүтэй цай. Юу сүүтэй цай юм уу? Тий. Үй сүүх хэрэгтгөө. Яа гарлаа. Сүүч калори өгдө таргалуулаад байна шүү дээ. Сүүн бүтээгдэхүүн хэрэглэхээ басна шүү дээ. Тэгээ юу хэрэглэх юм бэ? Юу ногоон цай өнөөж. Ногоон цай одоо байхгүй шүү дээ. Гаднаас гээс ногоон өвсцүүлгээд ороод ирэх. Тий. Тий. Тий биш баг. Хань тэгсэнтэй хон гаргаач. Сайн гэлж чамж үгүй. Хэрэг хань ах. Хань мах идэтгөө. Хонны мах чи холестерин ихтэй таргалуулаад байна шүү дээ. 6-аас өөр нь хоол идэхгүй байсан шүү дээ. Хүрм бол хүрм байх сайхан. Чи хэрэггүй хэрэггүй ээжээ ээжээ ээжээ. Намайг ирлээ гэж би тийм амьдны амьд үрлэх гэдэй л дээ. Би махан бүтээгдэхүүн хэрэглэхээ байсан баг цагаа болтон болсон. Надад нэг аарул юм шийдс гэдэг өөр юу ч дүүл тарга марга ч дөө. Тэрийг л өгч тэгэл болоо. Хөөх тэгээ би мичи гайгүй юу? Гайгүй. Танаас ч одоо юу дүүпөө байхгүй шүү дээ. Юу юм? Ямар тамтай юм бэ энэ юм ч одоо ядаргаатай юм чинь. Савл юу хоймор цоч гэх юм аа. Аа явах юм чинь гэртэ ирсэн биш чинь байнга загнуулчих юм биш байц те. Ис чаас энэ нэг юмнийхэн суучгыг хараач те. Яана яана яана. Гэ тэрийн хойд та тэгээ би ч ангираад агараа тэгээ. Тэнийгэд хоосон модоо яг долоогоос угаа. Хөөх юм чи юм уу? За тагаад тэгээ ангирч. Аа та те. Гэ нүн нэгнийхэн уснаас нь хэрэгчгээд яадаг юм дээ чинь. Яах юм бэ? Ямар хизээ хамгийн сүйд авсан юм. Жи ажид болоод хэдэн хоноо ярахтаа дунд нь оруулаад хэрэгч тэгэл болоо юм биш үү? Яах вэ?
Тэгээ байж хахтаа игдүүтэй байхгүй. Аа, ямар аа. Үе, хөлийнх нь уд мод ямар аамир юм бэ? Монгол хөтлийн уул шиг болсон юм шиг шээ. Хөөрхөн байт юм аа, миний мах чи. Тэ хөөргөл энийг одоо. Йоо, за та. За миний ах ажил төрөл нэгэ тавтай сахаа. Тэгээ яах вэ? Ах нь амьдрах гал тэгээ хотод юу нэг амьдрахад хэцүү байж штэ. Ясам дэр цаг нартаа уралдаж л ажиллахгүй хэцүү байж штэ. Баг мөнгө бодож. Мөнгө доллар, юан те. Тэвч л амьдрахгүй үндэ амар амьдрал үндэ хэцүү. Харахад нэг гой залуу те би өөрөө те. Тэгэхэд ясам дэр мял гох. Хас. Хотод өндөр байшин байгаа яха. Байлгүй яха миний дэ өндөр байшин. Өндөр байшин хот байж штэ. Манай сумын энэ 3 дахвар имлэгээс өндөр байшин байгаа яха. Юу чи 3 дахвар имлэг? Тэрий чи 30 дахварсан юм шиг тийм өндөр байшин байна. Завтай утлаа өөрөө дуурай. Тэглгүй яад гэж чинь. Чи бод. Улаанбаатар хотын шүн нь яг өдөр шиг тийм гоё гэрэл гээгээтэй. За явуулсан чи явж гэн болдрооч. Сайхан явах юм байна. Үнэн байхаа миний хөө. Үнэн. Тийм. Ихтэй амдрал яах вэ? Би сайхан нэг компанид орохгүй юу гэж. За. Сүлжээний компанид орсон чи доор нэг шүн элсгөөсээр хагаад ажилласаа халагчлаа. Оо халс. Чи миний хүү. Хотод тийм хэцүү байгаа бол энэ нутаг усанда байл л да. За яршаа. Би малын бас шифтрийг өндөртөж амжирч чадахгүй. Би ч угаасаа хотод заягцсан багхгүй юу. Тэгтээ зүгээрээ болно. Харин ч өнөөдөр бас гэр орондоо ирээд бас малхуу хараа сайхан байна. Хөөч. Хай. Та. Өхөрнүүд гүйдэл яста гоё юм шүү. Сэтгэл сэргээл нутгийн агаар сайхан байна. Хөөч. Төрүүнээс хойш тэр миний дотор хараа. Тэр нэг хоёр өхөрд хоёр өнийг хөөгөл гүгээд байгаа. Бодоод хайр сэтгэлтэй ойл юм шиг байгаа. Тэр урдлаг амар хадаг байгаа уу? Цаашаа л даа чи яах гээд байгаа юм бэ? Гал. Бас амьдтай хаорд хайр сэтгэл яваад шүү дээ. Хойлох нь өөхөд байж л даа. Тэр хойлох нь юу юм нэдэ? Хойлох тэр хандраад байгаа. Тэр ээ, тэр над руу ороод. А бух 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 бух. А бухдаг юм буржгалтгатай байдаг юм уу те? Амар стайл нэг уухгүй. Тогонд өргөс мөсө боржилгаа ицсэн амир. Тэр оо яаж вэ? Оо юу яа? Оо мордоо давлаа. Оо цац. Ингээ хүмүүсийн нүдэн дээр ил аваа идэг а. Бас тэр амир шүү. Энэ хүн 3 жилийн өмнө эндээс явсан гэдэг байгаа. Тий. Юу яах вэ? Гэтэ харин мэдхгүй мэдхгүй. Суурын газар очиад юм балай болсон чинь. Энд гэхдээ эдгэр чинь нэг юу яаж болдго юм нөгөө энэ юм а? Нөгөө энэ юм а заавч хүмүүсийнхээ ингээ эгөө байдалд орулж байгаа орон зүгээр нөгөө юунд очиод хийч болдго юм нөгөө юу? Нөгөө пүнц сарвчнтай. Тэнтэ очиод энэ юм аа хийж болохгүй те. Ашгүй дахин буруу яриад байна уу? Аа. Намаг баг бахад пүнцэд авдаг байсан юм уу чи? Гүү ингээ л ил авдаг л байсан шүү. Та тоглож байна аа, тоглож чинь явуулсан чи. Тийм бэ. Тэгтээ би нэрээ төсөөлсөн байх шүү нэрээ. Санах ой. Ой тэр харалтаа тэр нэг хонь байна. Хоньны гизээр нэг боогоо ич хаамар боогоо ичсэн. Тэр яаж байгаа юм да? Хэлтүүлгээс хамгаалаад бай. Аа нэг их спрайт авах нь шүү дээ. Аа зөв. Хэцүү үе те хөрхи амт ингээл амар ихчлээд асуулаад. Гэтэ эдгэр чинь нэг юу яах вэ? Ингээд бас чөлөөтэй ингээд байж чадахгүй ингээд нэг бас амттай ирэхийн ингээд зөрчлөөгөөд энэ тэр янз бүр тийм асуудал болохгүй те. Ашгүй дахин буруу яриад байна уу бас. Тэр ингээд юу яахгүй те. Ток ярих юм аа тийм. Энэ хот гөрөө явсан хүмүүсийн дебил болоод ир дэмш биш тэр. Мэдрэл мота мэдрэл мота юм ярих гэж. За яах вэ? Жохон төсөө өрчгөл байлгүй. Тоглож гинэ, тоглож гинэ. Чамаг яах нь үг гэсэн чинь. Яг 10 настай. Дархин нь бол яг 10 настай. Харахад яг 50 настай байгаа байхгүй. Тоглож яах. За за та нартай бэлгээгч. Яах нь вэ? Миний хүү. Миний хүү өөрөө л ирвэл бэлэг штэ миний хүү. Бэлэгтэй ирсэн. Үгүй ээ, энэ явтгүй байгаа маань ярэ. Гөхөгцөггүй болохоос яг манай хорлоо. За бид тэнхтэй тоглооч. Манай орлооч ингээл явдаг. За би яах вэ? Хотод очиод ажиллаа хэдэн цуглуусан хэдэн төгрөгөөр та нартай бэлэг аваад ирлээ. За яах вэ? Үнтэй бэлэг аваад ирлээ ш. Яах вэ? Ахтайгаа брэндийн бодлог авсан хаа. Амар үнтэй авсан бодлог шиг баха. Брэндийг шүү. За. Маа нахтаа. Амар үнтэй юу гэнэ? Сонгуулаа өгцгөөе гэдэг брэндийн юм байна шүү. За яа. За. Их үнтэй авсан шиг баха. Энэ бас малгай байна. Бас л брэндийн юу гэнэ? Тусаа өгцгөө гэдэг нь ямар амар нэртэй брэнд вэ? За ингээд ийм нэртэй. Үнтэй авсан шахаа надаа гамтаа өмсөрөө. Харин дүүд ахын модточ их авсан. Миний хөө гараад басаа тав. Баярлах. Шидний алуураа. Харин ээжтэй ээж. Хүн ээжтэй. Шанил өнөртэй ус тарьсан. Үй яах нь вэ? Үй чи энэ хөтөл газар өнөртэй ус тарьдаг яа. Зүгээрээ ээж. Одоо миний ээж гоё өндрөөсөө тандаа гоё шанил өнөртүүлж явна штэ. Мэж.
Хөө юм хөгжлөг гэдэг чи ийм айхтар байд юм байна. Хей. Үнэрт. Гоё. Миний хүү үнэртэй. Ямар гоё. Кичнээ сайхан үнэртэй. За энэ хүүгийн хөгсөн нанд имиг авдартай хэжэл баяраар л хэрэглэе. Наадах дээлийнхээ давчлаас зүучээл яваад ах хэрэгтэй. За. Надачи хэр надачи хэр надачи хэр надачи хэр надачи. Оо ямар амар тодонг юм бэ? Ичи миний авдарт үчиг би наадмар гангарнаа наагурч. За өөр ийтэй хаа. Та нартайгаа уулзсан чи бүр сайхан болчлоо. Тэгээ юу яасаа? Би бас та нартайгаа нэг уулзаантай ирсэн. Би та нарыг л гихгүй бол намайг өөр нааш их хүн үндэ алах. Яс бях. Өрөнд орчих явч. Ээ харлаа. Мөнгөний хэрэг гараад. Та нарт нэг хаврын ноос долоор энэ цаг нэг хэдийн ямаануудаа. Самарцсан мэт самардаг байгаа юу? Самарц. Самарсан. Аа самарцсан. Самарсан шийж. Тэгвэл тэрийг өгч хайлаач. Би өрнөөс би гарчаад би буцаагаад өгнө. Би яах яах. Бага үстэл мэнэ. Бага бага байгаа чи. Ичээ хоёр хилээр нь би нэг гурал будаа сахар ятон аваад тавь бага тавьсан байгаа. 18 хил. Болно өгч. Тэрийг өгч. Бага оо бага бага бага. Тэрийг ахт өгч. Ямар амир чичилтэй ч. Авал юм. Эе бүхэн. За за баярлалаа хэж. Эм ястаа гоё шүү ээ би хүн тэрэг цагаад явуулчихсан гэж байгаа. Яах юм бэ? Зүгээр л хавар болгол бидээс хамнаж байгаа юм чи хэрэггүй минь хөө. Биш бас яач вэ? Бас ээ чи. Оо. Бодох зардал юм уу олцоо мөнгө өгөөч. Байлгүй яах вэ? Тэр мөнгө өгөөч ээ. Байн байн байн. За ашгүй ашгүй. Бид нар чи ямар хөдөөнө бидээс ямар мөнгө хэрэглэх юм биш. Нэг хэдэн малнасаа бүх юм авчиж байгаа болохоор өөр мөнгөний хэрэг болохгүй. Би ахын би буцаагаад өгөөч. Яах юм бэ? Хэрэггүй ээ миний хөө энэ бүгдийг аваа яв. Тэр чин 5 мөнгө өгөөч хэрэггүй. Абмалын буюу грам тос тосдож байгаа ус хэрэггүй яла гэж. За за баярлалаа гэж. За ээжлэх нэг өсөлч чи яста гоё. За биний хөө. Нутгийн идэх өгчүүлэр аваа яв. За тэгэл хотлагаад нэстэ үйл айл гэж чиг өндөө. Ирэхт нь ээж нэг сайхан юу яцсан бэл ормор цацсан байж. Биний хөө хэлээх юм. Сайхан гурилтай шил давшаа. Ич. Баяста. Баяд. Би одоо явна штэ. Би ээж би одоо явна штэ. Би хонохгүй штэ. Юу гэж байгаа юм? Юу юу би хонгойгүй штэ. Тэг хонгос юм. Юу яриад байгаа байтач одоо. 2-3 жил алга болж ирж ичээд 2-3 минут болоод буцна гэдэг чи өгсөйл бай. Наад мөхшин чи зайлгүй таныг санаал ханы толгой барьчаа шинжэнгөө үнжил дотор ойлал амх юм. Би гол нь би яруу ажилтаа би маргааш би хотод ажилтаа байхгүй. Би ерөөс гэтээ би хоног ч хилээг үзтэй чи би. Би чи яруу ажилтаа би тийм яриаггүй шүү дээ. Гол нь тийм их яруу ажилтаа байгаа юм. Яруу ажил би гол нь ерөөс мөнгө төрөг авахгүй чи. Үгүй ээжтэй л үнсүүлэх чил ирсэл дээ. Тий одоо ингээд ээжтэй үнсүүлчтэй миний ажил бүтчлээ одоо ингээд болоо. Тий за тэгээд бата. Баш. Ахан дүүг авч явах гэж сойло яв. Амаа. Ти хоёлаа хатарья. Ханд ажиллая. Тэр дэм юу ах вэ? Намайг явах юм бол энэ го сумын төвч шүү дээ. Хамраараа газар шар болёч юм бэ. Нэг үед өгччүүд нь л үлдсэн зайлшгүй залуучууд нь бүгд хот хүрээгээд алга болсон ирж байгаа юм. Нэг чалаг. Энэ хэдийн цай болгондыг хэн ор төлж байгаа би өгч байгаа. Тэр дэм юу ах вэ? Чим одоо юунд тамраад байгаа ч юм одоо. Юу ий чи? Төрсөхт чамд юм хэлж гин. Нэг том аавын цайд хийсэн ажил байхгүй. Хи хэрэгэлдэл. Хотооч ажил хий чи мөнгө хий. Хэрэг төр. Хүний гутал тасал барилга дээр ажил байж байсан шавар байд зуур. Хар бараа хий. Үшиж одоо хиттэй үлээ. Харавтай. Аа, харавтай. Ит хожигнуулдаг нас штэ. Чиний үеийн хөөгдөл хотод тачгнуулж штэ. Чи хотод очих юм хийлтэй чи аа. Хар бараа ажил хүний гар хөлийн үзүүл гүүгээд бас нэг наац ингээд надад бас нэг зарцуулах юм бол зарц юу ахвтай чи би чамааг л гэж байгаа юм чи тийм үсттэй. Хээж та энэ батаад хэлэлтэй чи. Би бас ганцаараа дутгсаас хоёулаа гэвэл арай дээр л гэж бодохгүй юу? Миний хүүний хот ороод үсэх юм уу? За ээж аагүй чинь. Батагаар ээж өгнөөс гарах юм биш үстэ. За хурдлаа. Йой. За ээж баярлалаа. Би нэг аваа явлаа шүүж. За хурдлаа. Наад өмсөн уттагаас ууч. За ээж би явлаа. Ичи нэг үнэрлээх. За та үүдэн дээр хүмүүс үлдээгээд ямар их үнсдэг юм бэ таа шата. За бата хурдлаа. Би дараа удахгүй эргээд ирнэ ээж. Би заа ёо битий. За ахаа хой. Хой ах. Бостор ноодор машин оо нэгэд. Хурдл. Түг түг түг. Би яруу яраа. Баяж явах шүү. Хайртай шүү. Хүү нутгахгүй ирнэ. Бата хурдлаа. Ахаа гадаа хүлээж. Түрүүл түрүүл. За баяртай. Явда. Бака. Үчи. Та намайг явуулчихж байгаа мөч. Йой та. Муах чин эхэл зовж явуулт. Эндээ. Миний хүү туслахгүй бол өөр хэн туслах? Хөрсөн бид нар бивэндээ туслахгүй бол бидрийнхэн наашаа цаашаа гэхдээ ч тийм их. Чи оо.
Барамч үйлч доош орно дээ. Тэгэлгүй яах вэ? Шарга дагны хөл нь хугацсан байгаа. Шарга давстай гарцаагаар шавшаад тавцсан. 2-3 оноос болтын авраа мэж. Тэгээд миний ээж өв дочгоо бие баян гэрээр нь орж гарч байгаарэ. Тэгээ ээж нь баян баян орж гарч. Настай амтд гэмтээ шүү. Нэг л өдөр очиод ихийг хэн бай гэхүү. Миний хөө энэ нутгийн олондоо битгий санаа зов. Амьд хүмүүс чинь аргатай. Ээжтэй битгий санаа зов. Ах нь байгаа юм чи ээж налцахгүй. Харин миний хөө ахаасаа битгий төөрөө. Зааж. Хот орсон хүмүүс чи төөрдөг гэсэн шүү. Бичээ. Өө бичээ нэг үнэрлээд. Бичээ. Өө гүлчин дандаа хүүтэн нойтой явдаг. Зузаан хүнчлэр хүчж амжаагаараа миний чи. Бичээ над нэг өмсдгүү дээлээ. Өгөөч чи яах юм бэ хөө? Би таныгаа санахаар нөмрөө дамжчихэ. Миний юм уу чи? Тэгэлгүй яах вэ? Өнөр нь сайхан байт л да. Энэ хараасан ч биш дээ. Олгүй шийдэх сэтгэл юм уу хөө? Ачлан олох гэж алгадчих яах туудсан ч биш дээ. Мөхөн хагаст бүндэлч чиг үгээр түрүүлээ. Миний хөө ахаасаа хөдлөж болохгүй шүү. Төөр ин шүү миний хөө. Миний хүч яах ч штэ миний хөө. Иви. Миний мөхөч нэлхаар авсан шүүд. Хүний амьдрал ирээдүйн бараатагаас хойно нэг нэгэ зовж явах нь төрс туслахгүй бол өөр хэн туслах? Гурван хүүгийн зам нь цагаан байх болохгүй.